Миний бизнес аяллын тэмдэглэл. Хятад газар 16 жил бизнес аялал хийж байлаа. Хятад хүн хэрхэн мөнгө босгож, түүнийгээ хэрхэн үржүүлж байгаа арга ухаан, бизнес санааг судлаж явсаар нэг мэдсэн чинь бизнес санааны эрэлчин, шинэ технологийн архаг хулгайч болчихсон гүйж явлаа. Хятад газрын амьдралд сонин хачин зүйл их тохиолдоно. Их хотуудад амьдрал өөр. Харин хятад хүний бодит амьдралыг хөдөө тосгонд л харж болно. Мэдээж усыг нь уувал ясыг нь дагадаг болохоор идэж ууж байгаа бүхнээс нь л хүртэж явлаа. Хачин жигшмээр хоол. Хөдөлж байгаа амьтан, ургаж байгаа ургамал бүрийг идэж болно гэсэн ойлголт хятадад байдаг юм шиг. Элдв хорхой шавж нүдэнд хүйтэн харагддаг ч идэхэд тийм ч муухай биш. Шарсан царцаа идэж үзлээ. Хадаасан мах идэж байгаа юм шиг амттай байсан нь тун гайхмаар. Олон сайхан ресторанд хоол идэж байсан ч жинхэнэ хөдөөгийн тосгонд идсэн хоолнууд нь илүү сайхан амттай гэж болно. Амьд ус хэмээх шөл. Хятадад Мала таан гэдэг ясны шөлтэй хоол их алдартай. Ясны шөлийг амьд ус гэж хэлэхэд болно. Хүний биед маш сайн гэнэ. Энэ гуанзны видрэн дээр олон янзын ногоо, мууг, мах, гурил байх бөгөөд үйлчлүүлэгч дуртай зүйлээ хүссэн хэмжээгээрээ сонгоод шөлөнд буцалгуулж идэнэ. Өөрийн хүслээрээ сонголт хийсэн болохоор хүн бүр таашаал авах нь гарцаагүй. Гал тогоонд ганц тогооч ажиллах бөгөөд урьдчилан бэлтэлсэн шөлөнд сонгосон ногоог чанаж өгнө. Түүнд энэ ажил тийм ч хүндрэлтэй биш. Би монгол хүн болохоороо өөрийн хүсэл сонирхлоор тахианы мах, үхрийн мах, гурил, мууг авч идсэн. Их өлсөж байсан ч аягатай хоолоо бараагүй. Гэвч ясны шөлөнд чанасан гурилтай хоол нь маш амттай байсан. Гудамжны караоке. Миний бие хэбээ мужийн нэгэн тосгонд ажиллаар ирээд үдэшин тосгоны гудамжаар зугаалахаар гарлаа. Гудамжинд зоогийн газрууд хаа сайгүй шорлог шаарж, залуус хэсэг бөөнөөрөө сууж хуучлана. Тосгоны төв талбайд хүмүүс ихээр цугларсан байх бөгөөд ямар нэгэн поп хөгжмийн хамтлаг тоглолт хийж байгаа бололтой. Сонирхол төрөөд очоод үзсэн чинь гудамжинд караоке хөгжим тавьчихсан үйлчилгээ үзүүлж байв. Тэнд дуулж байгаа залуус мэргэжлийн дуучин шиг маш сайхан дуулж байх юм. Ийгл pop rock одод зохиолын дуучид ирээд дуулж байна уу даа гэмээр. Тэнд баахан саатаж сонслоо. Нэг хүн нэгээс хоёр дуу дуулна. Дуулж байгаа хүний өмнө нь гоёмсог мөнгөний хайрцаг тавьсан байв. Энэ бол гуйлгын хайрцаг биш. Хайрцаг дээр танд таалагдсан бол өгөх сэтгэлийн өглөгөө энд хийнэ үү? Өгөөмөр сэтгэл танд баярлалаа гэсэн үг бичсэн байсан. Хөтлөгч залуу дуулах захиалга өгсөн хүнийг танилцуулах бөгөөд хүмүүс 20 юань төлж нэг дуу дуулна. Тэр бол караоке үйлчилгээ үзүүлж байгаа хүний орлого. Ямар ч байсан нэг үдэш хамгийн багадаа сая төгрөгийн ашиг олох юм байна гэсэн ойлголт төрсөн. Харин үзэгчид караоке дуулсан залуугийн дуу таалагдах юм бол мөнгөний хайрцаганд урамшуулал болгож мөнгө хийж байлаа. Түүний олсон орлого 20 юанаас хэтэрсэн тохиолдолд хөтлөгч залуу баяртайгаар олонд зарлаж алдаршуулна. Надад нэгэн бүсгүйн дуулах их таалагдсан тул 5 юань хийх санаатай мөнгөний хайрцаг руу очсон чинь барагцаагаар 100 аад юаны задгай мөнгө байсан. Олон хүн 5 арваараа хийхээр мөнгө нь дороо өсдөг юм байна. Бүсгүй авьяасаа үзүүлсэний төлөө 20 юань төлөөд 100 гаруй юань авсан байв. Караоке тоглуулж байгаа залуу ч орлоготой байсны дээр тэнд дуулсан залуус ч өөр өөрийн урамшууллаа аваад явж байлаа. Гудамжны хөгжимчин шиг гуйлга гуйхгүйгээр авьяасаа гайхуулж байгаад мөнгө олох арга энэ байлаа. Маргааш нь мөн л энэ үнэгүй тоглолт төв талбай дээр болно. Миний бизнес аяллын тэмдэглэл таалагдсан бол урам хайрлаж лайк дараарай. Үргэлжлэл бий.